нийгэмд нэг ийм ойлголт өгдөг ш нөгөө төрсний дараах гутрал, сэтгэл гутрал гэж яваад байдаг тий. Гэтэл яг зарим нэгэн сөрөг зүйлүүд одоо гутрал ч юм уу тиймэрхүү зүйлийг давуу болгох тэр үүд хаалга байж байгаа байхгүй. Сэтгэл гутралаа өөртөө илүү одоо эргээр тэр гутрал чинь ямарваа нэгэн сайн үүдийг нээж өгч байгаа байж болно. Дандаа сөрөг муу байгаад байхгүй тий. Дандаа гутарч би нэр гутралжлаа гэд яваад багш. Энэ гутрал энэ төгшөөр надад юг ойлгох гээд байна гэдгийг л аягүй сайн мэдэх хэрэгтэй. Тэгээ бид нар ч нөгөө тим талын ойлголт байхгүй болохоор нэр эн чинь гутраад яваад байгаа юм шүү дээ. Би нэр сэтгэл гутралд орчлоо гэдэг маягаар ингээд өөрөө бүр итгүүлээ явчихдаг байхгүй. Тэгэхээр энэний цаад хэрэгцээний юу гэхээр зүгээр нэг гоё юм тайван гоё эрхлэмээр тэгээ тэрийг мэддгүй юм л эмхтэн. Тэрийг яаж мэддгүй гэхээр нөхөр ажилдаа явах чинь эхнэр хүүхдээ хараа байж шít. Тэгэл гэртээ ингээ хүүхдээ гараад нэг л юм сэтгэл нь эзгүүрсэн юм шиг. Гэтэ мэдээж хүүхдээ хараал гоё аж аргалтай баяр ёслолтой байна. Нөхөр ирэхээр баярлна. Гэтэл тэр хэрэгцээгөөс мэдгүй нөхөрлөгөө залгаалтай яг хизээ ирэх гэж байгаа юм. Яг хаана явж байгаа ингээл уцтаад тэгээ манад нөгөө хүүхд төрөөс ээж нар бүгд мэднэ те. Тэр нь болохоор нөгөө нөхрөө хардж байгаа ч юм уу хурдан иргэс утгаараа биш байхгүй. Тэр нэг ингээд өөрийнх нь хажууд нь байх нэг тийм гоё нэг зүгээр нэг гоё зөөлөн те анхаарал хүссэн хайр халамж хүссэн тийм хүсээд байгаа байхгүй. Энгийн хэрэгцээ. Бид нар төрхөөс авахлаа эрхэлжээс хүүхд ингээл ээжээсээ гадарчмал аав ээж ямар хөөргөө вэ гэл эргэлүүлээл яг тэр хэрэгцээг эрэгтэй ч авсан эмэгтэй ч авсан байгаа байхгүй. Гэтэл бид нар том болоод нөгөөдх юм мартцсан. Тийм учраас яг тэр хэрэгцээ өгөхгүй болохоор тэр эмэгтэй ч аягүй хэцүү байгаа. Яг надад тийм хэрэгцээ байна гэдэг мэдхгүйгээр тэгээд нийгэмд байгаа нийтлэг ойлголт нь болохоор гутрал байна гэж яваад байгаа байхгүй. Гэтэл яг үүнд бол зүгээр л энэ нөхөр нь яатсан чи гээл тухан дээр нь үсэх ч юм уу те чим нь мундаг шүү гээл тэрх чамд тийм гоё авцарсан гэж жижигхэн нэг модон чихэр ч юм уу тийм авцрахад л гоё ингээд сэтгэлэнд дүүрээд ирдэг. Тэрийг бас нөгөө нөхөр нь сайн ойлгохгүй би ажиллаа хийгээд ирж штэ яатсан ингээ те чи гэртээ байгаа юм чи юунда ядраад байгаа юм гэдэг юм. Ийм маягаар ингээл хурцтал аль аль нь мэдгүй байгаа учраас өөрөө өөрсдөө өнцгөөс хараад ингээд байгаа байхгүй. Ясам дээр аль алинд нь эрхлэх хэрэгцээ байгаа. Soul Lab-ийн ерөнхий ивент тэтгэгч дэлхийн хамгийн нэмгэн живх Baby Lab ажиллаж байна.